Дараагийн мэдээ хүргэе. Хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд чин зориг цаг үеийн асуудлаар мэдээлэл хэлээ. Тэрээр сүүлийн 6 сарын нийгмийн даатгалын шимтгэлийг тэглэх шийдвэр гарсан. Ингэхдээ ажилтан албан хаагчдын сүүлийн 2 сарын цалингийн дунджаар тооцож нийгмийн даатгалын шимтгэлийг тэглэх юм байна. Ажилтныг хувийн хэмжээнд ажиллаж байгаа аж ахуйн байгууллагууд ажиллаж байгаа ажилтныг сүүлийн 2 сарын цалингийн дунджаар шимтгэл төлж ирсэн цалингаас нь тооцож шимтгэлийн 6 сарын хугацаанд төлснөөр бичлэлт хийж нийгмийн даатгалын шимтгэл төлсөн хугацааг нь тасалдуулахгүй байх ийм харилцааг зохицуулах ёстой гэж бол үзэж байгаа. За хуваарь хөдөлмөр эрхлэгчдийн тухайд бас 6 сарын хугацаанд нийгмийн даатгалын шимтгэл бол чөлөөлөгдөнө. Тийм учраас хуваарь хөдөлмөр эрхлэгчдийн тухайд бол эхний 3 сарын 25-ны байдлаар нийгмийн даатгалынхаа шимтгэлийг төлж ирсэн болвол мөн нийгмийн даатгалынхаа хууль тогтоомжоор хуваарь хөдөлмөрчийн иргэдмэн тогтмол орлого олохгүй улмаас сар тутам нийгмийн даатгалын шимтгэлийн төлж чадахгүй бол нийгмийн даатгалынхаа байгууллагатай гэрээ хийгээд нийгмийн даатгалынхаа шимтгэлийг хагас удирлаар хагас бүтэн жилээр төлөх харилцаа нийгмийн даатгалынхаа хуулиар нээлттэй байдаг. Тийм учраас нийгмийн даатгалын байгууллагатайгаа гэрээ хийгээд нийгмийн даатгалынхаа шимтгэлийг удирлаар хагас бүтэн жилээр төлнөөгээд гэрээгээ хийжсэн графикаар тогтцсон байгаа хуваарь хөдөлмөр эрхлэгчийн иргэд энэ хуулийн үйлчлэлд хамаарахаар бид журман боловсруулж байна. За мөн хуваарь хөдөлмөр эрхлэгчийн иргэн нийгмийн даатгалынхаа шимтгэлийг 6 сарын хугацаанд чөлөөлөхдөө хөдөлмөрийн хүнсний доод хэмжээ буюу 420 мянган төгрөгнөөс нийгмийн даатгалын шимтгэлийн төлснөөр тооцож нийгмийн даатгалын дэвтэрт нь бичлэлт хийх зохицуулт оруулж байгаа. Гэхдээ нийгмийн даатгалын одоогийн мөрдөж байгаа хуулиар хуваарь хөдөлмөр эрхлэгчийн иргэн хөдөлмөрөөсөө доод хэмжээг 10 дахин нэмэгдүүлсэн хэмжээгээр нийгмийн даатгалын шимтгэл төлөх бас эрх нь нээлттэй байгаа. Гэхдээ энэ 6 сарын нийгмийн даатгал шимтгэлийн чөлөөлөлтөнд хамрагдж байгаа хуваарь хөдөлмөр эрхлэгч хүн бол хөдөлмөрөөсөө доод хэмжээ буюу 420 мянган төгрөгөөс нийгмийн даатгалын шимтгэлийг төлснөөр тооцно. Харин илүү төлөхөө хувь өөрөө хөдөлмөрөөсөө доод хэмжээг нэмэгдүүлсэн хэмжээгээр төлөх тэр эрхийг нь бас нээлттэй үлдээж боломжийг нь тухайн хүнд үлдээх зүйтэй гэсэн ийм бас чиглэлүүдээр журмууд өгөл боловсруулж байгаа. Ингээд ирэх 7 хоногийн ихээр засгийн газрын хуралдаанд оруулж энэ журмаа эцэслэн батлуулна. Тийм учраас 4 сарын 1-ээс 10 сарын 1 хүртэлх хугацаанд нийгмийн даатгалын шимтгэлийг чөлөөлөх энэ харилцааг зохицуулах журам батлагдахлаар энэ үйл ажиллагаа эхэллээ. За их хурлын тухай хуулийн төсөл маань шинжилсэн нарийн төсөл нийтдээ 7 бүлэг 50 зүйлтэй. За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотойгоор дараах харилцаануудыг өөрчлөлт хариулсан. За нэгдүгээрт нь Монгол улсын үндсэн хуулиар улс нэмэлт өөрчлөлт нийцүүлэн улсын их хурлын төрийн эрх барих дээд байгууллага бүрэн эрхийг баталгаажуулах, улсын их хурлын бие даасан байдлыг хангахтай холбоотой зохицуултуудыг шинээр тусгасан. За мөн Монгол улсын үндсэн хуулиар улс нэмэлт өөрчлөлтөд нийцүүлэн улсын их хурлын гишүүний бүрэн эрхтэй холбоотой заалтуудыг тодорхой хэмжээр хүндсэн байгаа. За хамгийн нэгдүгээрт нь улсын их хурлын гишүүд тангараг өргөдөг. Тангараг өргөхдөө бас Монгол улсын их хурлын гишүүн бие ард түмнийхээ элчийн хувьд нийт иргэн улсын ашиг сонирхлыг эрхэмлэн Монгол улсын үндсэн хуулийг дээдлэн сахиж гишүүний үүргээ чин шударга тангардаг гэсэн тангарагтай байсан бол үүнд бас төрт ёс түүхэн соёлынхаа уламжлалыг хүндэтгэх, за авилга ашиг сонирхлын зөрчлөөс ангид байх, за мөн бас энэ тангарагаас няцах юм хуулийн хариуцлага хүлээнэ гэсэн заалтуудыг нэмж оруулж өгч байгаа. Өөрөөр хэлэх юм бол их хурлын гишүүд маань илүү ёс зүйтэй, илүү хариуцлагатай, илүү хуулийг дээдлж төрт ёс түүхэн уламжлалаас хүндэтгэж үйл ажиллагаа явуулахын зарчмыг тангарагтнаас нэмж оруулсан юм онцлогтой болж байгаа. За мөн улсын их хурлын гишүүдийн бүрэн эрх хууль санаачлах, хуулийн хэрэгжлэнд хяналт тавих, ард түмнийг төлөөлөх бүрэн эрхээс гадна улсын их хурлын гишүүд засгийн газрын гишүүнээр томилогдох. За мөн засгийн газрын гишүүдийг томилоход томилгоонд нь оролцож түүгээрээ дамжуулж янзын байдлаар албан тушаал түн томилуулах. За ийм тодорхой эрхүүд байсан бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн алга болж байгаа. Өөрөөр хэлэх юм бол зөвхөн 4 гишүүн засгийн газрын гишүүн байж болно, улсын их хурлын гишүүдээс засгийн газрын гишүүд 4 байж болно. Үүнтэй холбоотой өөрөө сайдаар томилох эрхийн нэлээд хэмжээр хязгаарлагдаж байгаа, давхар дээлтэй байх нь. За мөн бас томилгоонд оролцох, засгийн газрын гишүүдийг томилох, огцруулах, чөлөөлөх асуудлыг улсын их хурлын гишүүд өргөн мэдүүлдэг байсан бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд дагуу засгийн газрын гишүүдийг томилох, чөлөөлөх, огцруулах асуудлыг ерөнхий сайд өөрөө шийддэг, их хурлын гишүүд үүнд оролцохоо болж байгаа.
үүгээрээ дамжуулан томилгоонд одоо оролцох эрх мэдэл нэлээд хомигдож байгаа. За мөн одоо үндсэн хуулийн заасны дагуу үндсэн хуулийн 25.1-7 заасны дагуу төсвийн одоо орлого зарлагыг одоо нэмэгдүүлэх хөдөлгөхдөө хөл дөнгөнд хөдлөхгүй байх. Энэ одоо зарчмын дагуу төсвийн одоо санхүүгд оролцоог нэлээд хомжигч байгаа. За мөн одоо улсын хурлын гишүүдийн хууль санаачлах эрхийн одоо хүрээ хязгаарыг тодорхой хязгаарж өгч байгаа. Урд нь бол их хурлын гишүүн болгон дурын одоо хуулиар санаачлах эрхтэй байсан бол одоо төсөв санхүү татвар за Монгол улсын хөгжлийн бодлого, эдийн засгийн нийгмийн үндсэн чиглэл, мөнгөний бодлоготой холбоотой хуулиудыг санаачлахгүй байхаар одоо хууль санаачлах эрхийг хязгаарж өгсөн юм залтууд орсон. Дараагийн төхөргий улсын хурлдах ардчилсан намын зөвлөл мэдээлэл хийж байна. Тэрээр улсын хурлдах ардчилсан намын зөвлөл зандан шатар чартлага үргэлжлээ. Үүнд гадаадд байгаа иргэдэд мөнгөнд дэмжлэг үзүүлэх, эдийн засгийг эрчимжүүлэх арга хэмжээг зайлшгүй авах, экспортын үйл ажиллагааг хийдэг компаниудад эдийн засгийн дэмжлэг үзүүлэх зэрэг 7 шаардлагыг багтаж байгаа юм а. Сая өнгөрсөн нэгд өдөр намын ерөнхий нарийн бичгийн даргын хэвлэлийн байгуурлыг та бүхэн дамжуулсан баг. Иргэд ард түмэн бас үлдсэн баг. Тэрхүү уриалгыг бол дэмжиж үз залуучууд явж байгаа. Нэгдүгээр өнөөдөр сонгуульд өгсөн. Хоёрдугаар намын эв нэгдэл маш чухал. Сонгуул болоход одоо нэг 70 хоног байна. Тийм болохоор арчилсан намын залуучууд ачаагаа үүрээд өнгөрсөн 4 жилд явсаа. Ачаа үүрсэн залуучууд маань ил гарч тэгээ өөрсдөө одоо ингээд тодруулж гүйсэнгүй. Ахмад дунд залуугийн төлөөлөлд бол өнгөрсөн 3 жилд бол нэгт ажиллаж 21 аймаг 9 дүүрэгт сургалт семинар чоолго уулзалтууд гэдэг маш олон төрлийн үйл ажиллагаа явуулсан. Тэрнээс заримаас нь дурдвал Монголоо сонсъё гэдэг үндэсний хэмжээний аян бүх аймаг дүүргүүдээр явж иргэд сонгогчдынхаа асуудлыг сонссон. Дараа нь 2019 оныг залуучуудын жил болгож арчилсан намын удирдлагыг зарласан учраас залуучуудын чоолго уулзалтуудыг бид нэр 5 бүсэд очиж хийсэн байгаа. Нийслэлд хийсэн. Ингээд өнгөрсөн 2016 оноос арчилсан намд хийгдсэн шинжилгэлээр бол маш олон залуучууд намд бол орж ирсэн. Нийт үндэсний бодлогын хорооны 400 гаруй гишүүдийн 70% нь дан залуучууд байгаа. 39 наснаас доош залуучууд. Энэ бол намын дүүхэнд болж байгаагүй том шинжилэл, том ротациуд болж одоо маш олон хүмүүс орж ирсэн. Мөн дүүрэг анхны дунд шатны байгууллагуудаар хүртэл залуучууд төлхөө орж ирсэн байгаа. За хэвлэл мэдээлэлээр зарим арчилсан намын намд байсан болон арчилсан намын ганц нэг залуучууд маань намынхын эсрэг удирдлагуудтай их сөрөг хувийн таагүй харилцаагаа ил болгож байна. Бид бол эдгээр залуучуудыг бол намын нийт залуучуудыг бол төлөвлөхгүй гэж хэлж байгаа. Тэдний гаргасан зарим шийдвэр, хувийн амбицийн шийдвэрт бид нар арчилсан намын залуучууд маш их харамсаж байна. Үе тэнгийн залуучуудынхаа энэ өнгөрсөн 3 жил нам ялагдсан 3 жилийн хүнд хэцүү цаг үед байгаагүй залуучууд маань яагаад ингэж намынхын залуучуудыг төлөөлөөд яриад байгаа юм бэ? Энэ өнгөрсөн 3 жил хүнд байсан. Бүх шатнд бид нар ажилласан. Арчилсан намыг дэмждэг бол арчилсан намын гишүүн, мөн арчилсан намын залуучууд төрийн үйлчлэгээ авч чадахгүй болтлоо бид нар хавдрах гэсэн залуучууд. Бид нар бүх хэтэрхий намжлах байгаа юм биш. Гэхдээ эдгээр энэ залуучуудын бас эрх ашигыг хамгаалж бид нар бас хэлж байгаа маа. 2-3 залуу арчилсан намын залуучуудыг төлөөлөхгүй. Дээрээс нь намынхын үйл ажиллагааг харлуулахгүй. Дээрээс нь анхан шатанд ажилладаг үүрийн дараа хэсгийн ахлагч нарын хийсэн энэ нөр их хөдөлмөрийг бити үгүй хийгээд байгаа ч гэж та бүхэн хүсье. Мөн та бүхний ярьж байгаа энэ хувийн амбиц зөвхөн би л болж болоо чи биш гэдэг үзлээс одоо та бүхэн салаач. Та бүхэн маань өмнө намынхаа нэр дээрээс нэр дэвшижсэн зарим нь албан тушаалд очиж исэн залуучууд харагдана лээ. Энэ олон залуучууд чинь та бүхэнтэйгээ хамтал байсан. Та бүхэн өнөөдөр энэ нам руугаа ирээд өргөө битгий нулимаач. Одоо хангалттай бид нар сөрөг хүчнтэйгээ одоо улс төрийн тоглолтоо хийх ёстой. Намынхантайгаа сайхан байлдаад байдаг. Сөрөг хүчнтэйгээ одоо сөрөг хүчнтэйгээ одоо шүүмжлэг хэлж чаддаггүй. Тэгэхээр өнөөдөр сөрөг хүчин маань 60 тэрбум жидүү гэдээ бүр 2 хуваагдаад засгийн газараа бүр 2 чунгаа хаашаглаа. 2-3 ээлжээр хоолнд ордог боллоо. Нийслэл их хурл засгийн газар нүртэл улаан цагаан бие бинийгээ одоо ялдаг болсон. Ийм хүнд нөхцөл бид нэр сөрөг хүчнтэйгээ улс төр хийх ёстой байтал орондоо одоо олох хэрэгтэй гэдэг уриалгыг бас дэмжиж байгаа юм аа.
Дараагийн мэдээ хүргэе. Монгол банкны мөнгөний бодлогын зөвлөлт мөнгөний бодлогын хүүг дахин 1% бууруулсан. Энэ удаагийн шийдвэр нь инфляцийн зорилтыг алдагдуулахгүйгээр эдийн засгийн болон санхүүгийн доктортой байдлыг хадгалахад чиглэж байна гэж эдийн засагчид үзэж байгаа юм а. Бодлогын хүүг буулгана гэдэг нь эдийн засагт эерэг нөлөө үзүүлнэ. Ялангуяа энэ эдийн засгийг агшиж байгаа эдийн засаг зогсонг байдалд орсон энэ үед эдийн засгийг дэмжих, эдийн засгийн мөнгөний эргэлтийг сайжруулах зорилгоор хийж байгаа ийм үйлдэл. Бодлогын хүү гэдэг нь өөрөө эдийн засагт манай банкны салбарын суурь хүү. Ийм учраас банк хоорондын захын хүү буурна, банк санхүүгийн зах зээл дээрх хүү буурах дам нөлөө үүснэ. Өнөөдөр шууд буурахгүй гэхэд өнөөдөр бодлогын хүүг бууруулсан энэ нөлөөлөл тодорхой хугацааны дараагаас банк хоорондын зах, банкны зах зээл дээрх зээл хадгаламжийн хүүг баг зэрэг буулгах ийм нөлөөлөл үзүүлэх боломжтой. Тийм учраас эдийн засагт эерэг нөлөөлнө гэж харж байгаа. Иргэдийн амьдралд хамгийн энгийн нөлөө үзүүлэх жишээнүүдийг тайлж өгөөч. За бодлогын мөнгөний бодлого гэдэг нь өөрөө онцлогтой. Төсөв сангийн бодлогоос нэг ялгаатай нь иргэдийн амжиргаанд үзүүлэх нөлөөлөл нь шууд нөлөөлөл харьцангуй багатай байдаг. Жишээ нь татварыг нийгмийн даатгалыг авахгүй гэхэд өнөөдөр иргэдийн гар дээр ирж байгаа цалин хөлс шууд нийгмийн даатгал татварын орлогоороо нэмэгдэж байгаа бол мөнгөний бодлого нь бол мөнгөний зах зээл дээр хүү түүнийг авч байгаа зээлдэгчийн хүүгийн дарамтаар дамжиж ирдэг. Ерөнхийдөө энэ үйлдэл нь эдийн засагт зөв нөлөөлсөн тохиолдолд зээлийн хүү баг зэрэг буурах, зээлийн дарамт хүүгийн дарамт багасах замаар эргээ аж ахуй нэгжээр нөлөөлнө. Мөнгөний зах дээр мөнгөний нийлүүлэлтийг бид харьцангуй нэмэгдүүлж байгаа гэсэн үг. Харьцангуй тэгэхээр мөнгөний зах зээл дээрх зээлийн их үүсвэр нэмэгдэх юм байдлаар бизнесийн байгууллага иргэн аж ахуй нэгжид нөлөөлөх боломжтой. Халуун цаг мэдээллийн хөтөлбөр Баянгол дүүргийн цагдаагийн 2 дугаар хилцээний 2 албаагчийг онцлон хүргэж байна. Энэ сарын 12-нд айл шатаж байна гэх дуудлагын дагуу түргэн шуурхай ажиллаж нэг айлын 5 хүнийг галаас авран хамгаалсан байна. Баянгол дүүргийн цагдаагийн 2 дугаар хилцээний 2 албаагчийг онцлон хүргэж байна. 5 иргэний амь насыг галаас авран хамгаалсан ч сүдтэй зүйл бишээ хэмээн ярих тэд иргэдийн аюулгүй байдлын төлөө чимээгүй тэмцэх мянган цагдаагийн албаагчдын төлөөлөл юм а. Тэд саяхан айл шатаж байна гэх дуудлагаар шуурхай ажиллаж нэг айлын 2 хүүхэд 3 иргэний амь насыг авран хамгаалсан юм а. За үзэгчдээ та бүхэндээ мэдээллийг зариг имэн Баянгол дүүргийн 21-р хорооноос шууд дамжуулан үзүүлж байна. Тэгэхээр энэ сарын 12-ны өдөр Баянгол дүүргийн цагдаагийн 2 дугаар хилцээс дээр айл шатж байна гэсэн дуудлага ирсэн. За энэхүү дуудлагын мэдээллийн мөрөөр цагдаагийн төслөгч Бямб Баяр амун эргүүлийн цагдаа жолооч дэд ахлагч анх хоёр нар бол 5 иргэний амь насыг авран хамгаалснаас гадна тухайн айлын галыг бол бүрэн унтрааж өгсөн байгаамаа. Тэгэхээр бид яг Бямб Баяр анх хоёр нартай бас та бүхнийг уулзуулаад өдрийн мэндийг хүргэе. За та бүхэнд өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр тухайн өдөр бас яг юу болсон процессыг яриач. За 2020 оны 4 сарын 12-ны өдрийн 13 цагийн орчимд 102 дуудлаганд утсанд айлын байшин шатчин гэсэн дуудлага ирсэн. Дуудлагын дагуу би хамтрагч дэд ахлагч анх хоёрын хамтаар одоо энэ Горки 24 дугаар удирдны 982 тоотод ирэхэд одоо энэ харагдж байгаа 2 давхар байшингийн хойдлын тэр нэг галлагааны өрөөний гал гарч ирсэн. Орж шалгахад ерөнхийдөө нам даралтын зугтай гал дээшээ таад руу орсон байдалтай байсан. Тэгээд гал унтраахын гэрээгүй байсан болохоор бид тухайн иргэдийг ерөнхийдөө галаас хол байжээ тийм үү. Одоо энэ ч угаартах аюултай, дэлбэрэх аюултай тийм үү. Нам даралтын зуух нь өөрөө дэлбэрэх аюултай учраас бид хоёр өөрсдөө ерөнхийдөө голчилж өөрсдөө дотор орж ажилласан байгаа. Тэгээд энэ орсон суугчдын тусламжтайгаар бид одоо ус зөөл гэж одоо тухайн галлыг одоо унтраасан байгаа. Ер нь бол гал команд дуудаад ирж идэл бас манай гэр хорооллын гудамжнууд нь бас хаягжилт нь жоохон өндөрлөлттэй байдаг. Ер нь бол хоёрын хувьд хугацаа маш овж ашигласан байна тийм. За ерөнхийдөө энэ маань одоо бидний одоо ажлын онцлог гэхүү давуу тал гэхүү одоо энэ Баянгол дүүргийн 21-р хороонд одоо бид хоёр эргүүлийн үүрэг гүйцэтгээд одоо баггүй хугацаа өнгөрөөж байгаа. Тийм болохоор ерөнхийдөө бас нэг хаягжилт одоо айлуудын хаягийг ерөнхийдөө өөрөөсөө бас нэг мэддэг тал дээр бас энэ юун дээр дуудлаган дээр түргэн шуурга ирсэн байгаа. Тэгээ нөгөө цагдаа жолоочийн үүрэг бол ерөнхийдөө хаягаасаа мэдж явах хэрэгтэй. Хамтрагчийнхаа аюулгүй байдлыг сайн сахиж явах хэрэгтэй. Бусдын аюулгүй байдлыг бас хангаж явах хэрэгтэй. Тухайн үед ирэхэд бол хүмүүс сандралцсан энд ус зөөж гаргаж ирсэн тийм байдалтай байсан л та. Тэгээд галыг унтраахад нөгөө хөгшөө ах тийшээ гал руу орчих гээд
Тэгээ ерөөхдөө ороод ус цацаад ингээд өчсөн. Тэгээ бид хоёр ерөөхдөө ороод галын аюулгүй байдлыг иргэнийхээ аюулгүй байдлыг сахихын тулд өөрсдөө явж ороод заа хөшчүүлийг ийшээ гаргаад заагаа тавьж байгаараа бид тэр өөрсдөө орж галан унтраа ингээд тэгээд ус ерөөхдөө ус зөөлөөс галан унтрсан нь. Ингээл гараал харангуут ч гал ингээл юу айхын ихийн зортгол шүү дээ. Гал дүрлзэл галын тэр өрөөнөөс тэгэл ерөөсөө бид нар чинь ус байдаг ус гэж бид нар байдаг харин ус хангалттай гэрт байсан олон 2-300 литр ус байсан байл. Тэгээ тэр усыг бүгдийг ингээл цацаад яасан бид нар хүчрэхгүй юм чи 2-3 хүн чирээс хүчрэхгүй гаднаасаа нэг манай нэг хөдөөний дүү ирсэн байсан. Тэгэл дээрээс бүгдээ гуруулаад үзээд идэж чаддгүй дийлдэхгүй улам л дүрлжиж гараад улам пяс хийгээл буудаал нөгөө пиш сүултээ буудд юм байна юм л бүр дээрээс галуул их яхаа ихийн зортвол дүрлжэл гарсан тэр өдөр салхитай байсан үнэхээр хүнд байсан. Тэрээс одоо энэ хүчрэгдэхгүй юм байна. Тэгээ энэ байшин гэж гадна тал нь юу байгаа байхгүй юу? Хөөсөн цэрээр юу яатсан. За энэ байшинд хоёр давхарлуугаар орох юм бол тэгээд ерөөсөө би бол ерөөсөө энэ гэр оронгүй болоод бүгдээрээ ингэж шатах юм байна. Цаашаа тэгээд айлууд чи үргэлжилсэн байгаа шүү дээ. Манай ардлын айлууд байна, хажуу айлууд байна тий. Яг л ингээл зэрэгэлдээ ойрхон байдаг учраас гал бол маш хүнд байсан. Тэгээд одоо ингээл төмөрдөд нөхцөл бол хүнд байсан. Тэгээ энэ хоёр гаднаас ороод ирсэн. Энэ хоёр хүүхэд. Тэгээд би үнэхээр баярлсан. Тэгээд хаанаас гараад тэр би чи бараг хүүхдүүд лөө бол гал дуудаарай л гэж хэлсэн болохоос би цагтаа магадаа төрхийн арга байхгүй ш дээрээс. Тэгээ эргүүлийн цагтаа ирээд би одоо ингээд тусалчихж байгаа юм байна. Одоо ямар сайн хоёр хүүхэд ингээд ороод ирээ гэх. Тэгээ энэ хоёр хүүхэд гар эрэгтэй хүүхдүүд чинь би ч өөр настай хүн манай өвгөн бас настай хүн тий. Юмн дээр гарч чадахгүй ш дээ. Үнэхээр наанаас нь дэмэл ус цацаад байхаас өөр ямар ч арга байхгүй. Тэгээд ерөөсөө ингээд дүрлзээд гарахын даваан дээр энэ хоёр хүүхэд дүрлцсэн л дээ мэлээ удсан тэр чинь тэр хооронд баг цаг гаранд бид нар тэр чинь галтайг ноцтолтоод байгаа юм чинь. Тэгээ галын дуудлага маань энэ явахд хэцүү. Замаа зааж мэдэхгүй хүүхэд заасан байгаа. Нөгөө галын машин маань төөрсөн байгаа тэр хооронд бас төөрөөд бодлоод бас тэгээ энэ хоёрыг нэлээ галан унтраасан нэлээ унтраасны дараа галын машин явсан шүү дээ. Тэгээ энэ хоёр хүүхдэл нь бид маш их тус хүргэсэн. Би үнэхээр талархаж байгаа. Ер нь бол цагдаагийн үүрэг үнэхээр бол одоо хэрэгтэй байдаг юм байна гэдгийг бол эндээс мэдэрсэн л дээ. Тэгээд баярлахтаа манай хүүхдүүд би бас ямар сайхан юм бэ ч одоо ийм тэгээгүй бол одоо энэ хавийн айлууд шатна тэгээд хичнээн хүн шатах юм байгаа нэг эд хөрөнгөө бүх юм шатаа шүү дээ тийм ээ. Гал бол үнэхээр хүнд юм байлээ. Яг та хоёрын хувьд яг хичнээн минутын хугацаанд галыг унтраасан бэ? За одоо яг тодорхой хугацааг одоо хэлж мэдэхгүй байна. Яадаг ч байсан ирэхэд гал асч байсан энэ хоёр давхар байшин руу орох хамгийн их өндөр магадaltaй. Яг гэвэл салхи хойноосоо чихтэй. Тэгээд энэ дээвэр рүү орсон. Тэгээд яадаг ч байсан энэ хоёр давхар байшин руу оруулж болохгүй тийм үү? Галыг энэчээр тогтоон барих хэрэгтэй байна. Гал командыг ирэхээс өмнө гэж л бодсон. Ерөнхийдөө онцгой байдлын албаагчд маань ерөнхийдөө хаяг сайн мэдэхгүй учраас бид хэд л ерөнхийдөө урьдчилж ирсэн болохоор тэр хэдтэй аль болох цаг хугацаа очихыг л бодсон. Ингээ эргүүлийн цагтаа хийх юм бас сайхан зүйл нь юу байна? Бас хэцүү зүйл нь юу байна? Одоо ер нь иргэдийн маань хувьд бол коронавирустай холбоотойгоор зарим иргэд бол гэртээ байгаа тий. Ахын хүрээний галтан өмөр төртөг ч юм уу ийм эрсдэл байна шүү дээ. Таны хувьд бас анхааруулж хэлээж иргэдтэй. За ерөнхийдөө цагдаагийн албанд орж ажилласандаа бол ерөнхийдөө маш их бахархалтай байдаг. Олон аав эрчүүдтэй ажиллаж байгаа. Ерөнхийдөө их л зөрөгтэй тийм үү? Одоо сүлдэндээ залсан одоо өөрсдөө бид нар сүлдэндээ залсан шонхор шуушгаа залуучууд байдаг. Ард иргэдэд анхааруулж хэлэхэд ерөнхийдөө бол одоо энэ өвчлөн зовлон энэ хөл хорионы үеэр тийм үү гэртээ байхдаа зөв боловсон тийм үү эрүүл мэндэд анхаарч гэрээс гарахгүй байгаасаа л гэж хүсье. Одоо энэ архитект гэдэг юмыг болоосоо л гэж хүсмээр байна. Ямар нэгэн архитектаа суулж гэр бүл хүчрхээд үүсэж जैन өөрсдөө эрүүл мэнд аюулгүй байдал нь хохирж जैन тийм үү арх ууснаас болж одоо зодоонуудын болж байна. За тэгээд сонор сэрэмжээ алдаж галлын аюул дөртөж जैन. Ерөнхийдөө энэ архилэг болоосоо л гэж хүсэж байна да. За дэд ахлагч анх хоёрын тухайд бас хүмүүстэй хандаж юу гэж хэлмээр байна вэ? За ард иргэдэд хандаж хэлэхэд бол ерөнхийдөө одоо коронавирусийн одоо тусгаарлсан үед одоо энэ хүмүүс тусгаарлалтыг бол хүмүүс нэг тийм үл оошоогоод байна шүү дээ. Ерөнхийдөө бид нар бол давхар сэрэмжлүүлгээ хүргэж байгаа. Одоо цаг минут алдахгүйгээр ээлж хүлээж авснаас хойш алга тэрэгнийхээ цанга эрхчээр сэрэмжлүүлгээ хүргээ явж байгаа. Тэгээ энэ сэрэмжлүүлгийг сайн сонсооч.
Мөр хүүхдээ одоо маскын амны хаалт сайн зүүлэг, бусдын амууд амгалан тавих байдлыг л ерөнхийдөө алдагдуулахгүй гэж цааш тэгчиж байна. Эрүүлийн цагтаа хийхэд хүндрэлтэй зүйл байхгүй хэмээн тэд ярьсаар дуудлагатай гарна. Дуудлага бүрийн ард айж түгшсэн, сандарч мэгцэн иргэд байдаг учраас бид шуурхай ажиллаж аль болох иргэдэд эртэл үүсэхгүй байхаар ажиллах талаар ярьж байсан юм а. Коронавирусын халдварын үед анхааруулах мэдээлэлж тэд эргүүл хийх замдаа иргэдтэй анхааруулан хүргэдэг. Хүүхдүүд гэртээ ороошоо маскгүй гадаад болоод байна. Багнаас нэг гадаа хараа хэлгүй гаргааргүй шиг явсан өстэй. Хүүхэдтэй тавих хараа хяналтаа сайжруулж, удамж талбай, олон нийтийн газар, хуралдаа үйлчилгээний төвөөр дагуулж явахаас татгалзаарай. Яаж хүлээж авч ин саяны сэрэмжлүүлгийг тухайлбал. Ерөнхийдөө бол их нааштай хүлээж авч байгаа. Сэрэмжлүүлэг явахаар одоо амны маска зүгөөгөө явж байгаа улсууд байх юм бол сэрэмжлүүлгийг маань сонсоо тийм үү? Карманаас ч юм уу цүнхнээс амны хаалтаа гаргаж ир зүүдэг тийм. Энэ бага насны хүүхд ингээ гадаа тоглоомын бодор тоглож байгаа гарч байгаа асуудал байх юм бол сэрэмжлүүлгийг сонсоод ээж аав нь үр хүүхдээ аваад гэрлүүгөө ордог тийм. Иймэрхүү асуудлууд бол бас байгаа. Ерөнхийдөө их бас юутай ард иргэд маань зөв боловсон хүлээж авч байгаа.